хичээлийг хамтран бэлтгэсэн Монголын фитнес актив. Сайн бацхан уу? Та бүхэндээ өглөөний мэд хүргэе. За өнөөдрийнхөө хичээлээр та бүхэндээ мөр буюу нурууны гэрийн аргаар хийж болох тасгалуудыг зааж өгье гэж бодлоо. За бүгдээрээ мөрний болон нуруу, нурууны сулмах, гарын доотлын сулмах, нурууны хажуугийн сулмахыг яаж гэрийн аргаар арилгах уу? Тогтмол ямар тасгал хийснээр тухайн юу би буцаад хэвэндээ орох уу гэдгийг та бүхэндээ зааж өгье гэж бодлоо. За эхний тасгал нь за бүгдээрээ хоёр талдаа эхний удаа хоёр талдаа ямар нэгэн жин авахгүйгээр гартаа жин барихгүйгээр аль эсвэл гэрте байгаа ундааны савнд ус хийх юм уу? Усны савнд ус хийгээд хоёр талдаа барих юм уу? Байдлаар эхний тасгалаа хийж болно. За эхний тасгал нь хоёр талдаа гартаа ямар нэгэн зүйл бариад хоёр тишээгээ гарыг эргүүллээ, урагшаагаа эргүүллээ. 1 2 3 аль болох тасгалыг хурдан бөгөөд тоо гүцэхийн тулд хийж болохгүй. Мэдрээд хаяг хаана орж байгааг мэдрээд хийх ёстой. За урагшаа 15. За сүүлийн 5 4 3 2 1. За хойшоогоо. 1 2 3 4 5 6 7 8 9 10 5 4 3 2 1. За энэ тасгалыг та бүхэн 10 урагшаага 10 15 хойшоо 15 хийгээд нийтдээ 34 удаа хийснээр тухайн гарын одоо доотлын илүү мах, за хажуугийн нурууны илүү мах, за эмэгтэйчүүдэд түгээмэл тохиолддог төрсний дараах буюу ямар жоохон илүү жинттэй хүмүүст яг одоо хөхний хажууд илүү мах ургаад бариу хувцс өсгөр яг энэ хажууд нь илүү мах гарч ирдэг. За тийм болохоор та бүхэн тасгалыг сурж аваад сайн их хөстэй. За тасгал хоорондын амралт 15-аас 30 секунд. За хоёр дахь оролтоо орлоо. Хоёр талдаа жим бэрж болно. За өдөр өдөртөө жингээ буюу тоогоо нэмээд явна. 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15. За буцаа хойшоолаа. 1 2 3 4 5 6 7 8 9 10 5 4 3 2 1. За энэ тасгалаа бөөндөө хийчээд гараа болохоор доошоо суллуулж амраа. За тасгалаа хийх явцад болохоор за хит их гарыг саваад том эргүүлэхгүй ерөөхдөө яг тухайн суурин дээрээ баг зэрэг эргүүлэх ёстой. За тэгснээр илүү их одоо өөх шатаж өгдөг. За 3 дахь оролт. За энийг 34 удаа орцгоё. За 3 дахь оролтондоо бэлдээд бэлдэх байдлаа авлаа. Урагшаагаа явлаа. Маш сайн өөрийгөө мэдэрч явах ёстой. 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15. За хойшоо явлаа. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15. За та багш нь та бүхэндээ тодорхой жоохон мэдээлэл өгье гэж бодлоо. За энэ болохоор ерөнхийдөө за хүмүүс болохоор өдөр тутамдаа тогтмол тасгал хийх, нэг тасгалыг үргэлж хийх. За энэ болохоор бас зарим тасгал дээр өрөөсгөл ойлголт болдог. За яагаад гэхээр за хүний хамгийн том булчинд нуруу, эрэгтэй үнээс чээж, хөл өгзөг ордог бол эмэгтэйчүүдэд бас өгзөг орно. За ингэж ордог бол жижиг булчинд ерөнхийдөө гарын 3 толгой, 2 толгой, хөлийн шилб, хөвлийн тасгалууд болохоор жижиг булчин байдаг. За та том булчин өнөөдөр маш сайн ажиллаулснаар 48-аас 72 цаг зайлшгүй амрах хэрэгтэй байдаг. За энэ дээр болохоор ингэж амарснаар булчингийн хөгжих явц илүү нэмэгдэж өгдөг. Өдөр тутамдаа тухайн нуруу болон хөлнийхаа тасгалыг өдөр тутам маш эрчимтэй хүнд жингээр хийгээдэх юм бол булчин эсрэгээрээ унах магадлал өндөр байдаг шүү. За дөрөвдөг харалтанда бэлдлээ. За хоёр талдаа барьлаа. За урагшаага
баг зэрэг эргүүлээд 3 4 5 6 7 8 9 10 сүүлийн 5 4 3 2 1 за нөгөө тал та 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 за энэ гарын буюу мөрний тасгал мөрөнд буюу гарын тачаалх тасгал маань эхнийхэн тасгал дууслаа. За хоёр дахь тасгал нь болохоор за мөрний хоёр талд бид нар ерөөхдөө мөр хавчиг мөрний ямар нэгэн асуудалтай бол та энэ тасгалыг гэртээ тогтмол хийж агаарай. За хоёр дахь тасгал нь хоёр гарыг доороос авлаа. За хоёр гардаа ямар нэгэн тухай өөртөө таарсан 1-2 кг жинг авч болно. За хоёр дахь тасгал нь за мөрний хэмжээтэй зэ авчаад хоёр тишээгээ хоёр гарыг алдлах тасгал. За явлаа. 2 3 За дээшээ явлаа. 1 2 3 За ийм дээшээ барьж явна. Явлаа. Доошоо явлаа. За явлаа. 6 7 8 9 10 11 12 За энэ болохоор мөрний хоёр талд ачаал өгж байгаа. За явлаа. За 15 За нэгтгэж цэслэн дууслаа. За дараа сул жамраагаад гараа суллаад аль болох биеэ сулл жамраана. Хоёр гарыг дээшээгээ сулл жамрааж болно. За нөгөө талдаа. За эхний оролт. За энийг 15-аар 4 удаа хийн. За хоёр дахь нь явлаа. За хаад явъя. 1. За мөрний хоёр талдаа ерөнхийдөө ачаал өгнө гэж бодоод өөрөө мэдрээд явах хэрэгтэй. За 5 4 За уучлаарай тоон дээр алдчихлаа. За 8 9 10 За сүүлийн 5 явлаа. 1 2 барьж явъя. 3 4 барьлаа. 5 За 15-аар 4 удаа 2-р дахь оролт маань дууслаа. Сулж амраагаад. За 3-р дахь оролтондоо. За яг саяных шиг явлаа. 1 2 3 аль болох бариад тухай орох хэсгээ мэдрээд явхын чухал 4 5 6 7 8 9 10 За сүүлийн 5 4 3 2 1 За 3 дахь оролт. За оролт болгоны араас ямар нэгэн сонголт хийх нь илүү булчин хөвгчөд нөлөөлдөг. За сунгаж амраагаад дээшээ явлаа. 1 2 3 4 нөгөө талдаа 1 2 3 4 за доошоо суллаад амраач. За 3 дахь оролт. 4 дахь оролт маань буюу сүүлийн оролт орлоо. Дээшээгээ гар явлаа. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 За 4 дахь оролт. За ингээ 2 тасгал хийлээ. За саяных болохоор мөрний 2 тал буюу та хэрвээ мөрөндөө санаа зовдөг бол саяны тасгалыг тогтмол хийгээрэй гэж хэлье. За 3 дахь тасгал нь болохоор бүгдээрээ за нурууны илүүдэл өөхлөлт буюу яг гарын саяны илүү маханд зориулсан тасгал багшин зааж өгье. За доошоо за дээшээ босох буюу доошоо суучч болно. За доошоо хоёр хөллийг ингээд авчи. За ижилхэн төрүүнийх шиг өөрийнхөө бие тохирсон 1-2 кг-ын жин хоёр гартаа авч болно. За гарыг урагш нь харуулад барьлаа. За дээшээ явлаа. 1 За хагас эргүүлэх нь 2 3 4 5 6 7 8 9 10 За 15-аар 4 удаа хий. Сүүлийн 5 явлаа. 5 4
3 2 1. За, яг түрүүнийх шиг гараа хоёр тишээг амрааж болно. Аль болох гарыг яавал суллахаар энэ тэр сонголтыг хийж өгч болно. За, сунгаж амраалаа. Хоёр гараа амраагаад доошоо сууж амрыг. За, хоёр талаасаа явлаа. 1 2 3 хагас эргүүлээд явъя. 4 За, дээш аваад удаан барь. 5 6 барилтаа буулгая. 7 8 9 10 11 12 13 14 15. За, хат сунгаж амраая. За, түрүүнийх шиг 2 тишээг 1 2 3 4 нөгөө талдаа явлаа. 1 2 3 4. За, сулалж амраагаад. За, энэ цэцгэлийг хийснээр ерөнхийдөө нурууны сулмах, гарын сулмах, давхар мөрлөө чиглэж орж өгж байгаа. Та энэ мөрөн дээрээ илүү анхаарат энэ цэцгэлээ хийгээд үзээрэй. За, 3 дахь оролт. За, явлаа. 1 2 3 4 5 6 7 8 9 10. За, 5 сүүлийн. 5 4 3 2 1. За, сулалж амраагаад. За, хажуу тишээ сонголт хий. 1 2 3 4 5. Нөгөө талдаа явлаа. 1 2 3 4 5. За, хойшоо дараад үгүй. 1 2 3 4 5. За, сулалж амраагаа. За, сүүлийн буюу дөрөвдөг оролт бүгдээрээ явъя. За, явлаа. 1 2 3 4 5 6 7 8 9 10. За, сүүлийн 5 5 4 3 2 1. За, доошоо явлаа. Сулалж амраая. За, хажуу тишээ явлаа. 1 2 3 4. Үгүй ээ. 1 2 3 4. За, хойшоо 2 гарыг явууллаа. 1 2 3 4. За, сулалж амраагаад. Хичээлийг хамтран бэлтгэсэн Монголын фитнес актив. Сулж амраагаа. Дараагийн цэцгэл. Та орё. За, хойшоо хараад. За, энэ дэр нуруу түлхүү ажиллана. За, хойшоо хараад суулаа. За, дээрээс гараа авлаа. Хоёр гарыг яг юм татж байгаа мэт суулаа. Та бүхэн маань гантелтэй буюу аль эсвэл эрзэнтэй хийж болно. За, барьлаа. Хоёр тишээгээ далыг хавчиж өглөө. Дээшээ далыг сунглаа. Далыг хавчий. Дээшээ явлаа. 2 далыг хавчлаа. 3 4 5 6 7 8 9 10 11 12 далаа хавчлаа. Дээшээ явлаа. 14 15. За, 15-аар 4 удаа. За, сунгаж амраая. Хажуу тишээ хараад хоёр гарыг аваад хоёр тишээг явлаа. Гарыг доошоо дараад үгүй. 1 2 3 4 5. За, дээшээгээ босоод.
За саяны цэцэрлэгийг 15-аар 4 удаа хий. За ахад явлаа. За дээрээс гар явлаа. Далыг хавчлаа. Дээшээ далбайг сунгая. 1 2 3 4 5 6 7 8 9 10 За сүүлийн 5 явлаа. 5 4 3 2 1 За тасгал хооронд ямралт 15 секундээс 30 секунд та гистэй хийхдээ 15 секундээс 30 секунд зайлшгүй амрах шаардлагатай. А бэлтгэлийн дундуур та ерөнхийдөө 15 минутын хооронд маш бага хэмжээгээр усыг шимж уух нь танд илүү үр дүнтэй. За чингээ юм уухгүйгээр бас бэлтгэл хийх нь буруу. Дээрээс нь та амьсгалыг ямар нэгэн тухайн тасгал дээр амьсгалыг маш зөв авах хэрэгтэй. За саяны хатцгын 3 дахь хорлтонд орцгоё. За хажуугаас хоошоо суулаа. За дээрэс за та энийг гантелтай буюу ямар нэгэн бэлтгэлийн эрзэлтэй хийж болно. Дээрэс явлаа. Далыг хавчаад хоошоо нурууг сунгаад явъя. 2 буцаалаа. 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 За түрүүнийх шиг сунгаж амраа. Хоёр гарыг урагшаа тавиад доошо гарыг дараад сунгая. 1 2 3 4 5 За сунгаж амраагаад хоёр гарыг сулалж амраа. За одоо сүүлийн дөрөвдөх удаага хий. За барьлаа. За дээрээс явлаа. Далыг хойш нь хавчаад явлаа. 1 2 3 4 5 6 7 8 9 10 За сүүлийн 5 явлаа. 5 4 3 2 1 За ахаад гараа суллая. За сунгаж амраагаад хоёр гарыг доошоо тавиад суллж амраа. Доошоо гараа суллая. Бүтэн биеэ сул тавиад хоёр гарыг дараад үгүй. 1 2 3 4 За дэше босоо түрүүнийхээ сунгалтыг урагшаа арч агаад хажуу тишээ явлаа. 1 2 3 4 нөгөө талдаа 1 2 3 4 За хойшоо хоёр гарыг дараад үгүй. 1 2 3 4 За сулалж амраагаад за дараагийн тасгалтаа орцгоё. За сая бид нар нурууны тасгал хийсэн бол одоо мөрний тасгал. Яг саяных шиг суулаа. За хоёр гарыг дээрээс ижилхэн өөртөө тохирсон жинг аваад за хоёр тишээ явлаа. Чихний харалтаа буюу доошоо явлаа. 1 буцаалаа. 2 За энэ мөрний хоёр талд хийх тасгал 3 4 5 6 7 8 9 10 сүүлийн 5 4 3 2 1 За энэ цаглаа бүгдээ 4 минут 4 удаа 15 секундээс 30 секунд амраад 4 удаа оръё. За саяны мөрний тасгал маань мөрний хоёр талд ордог тасгал байгаа. За дээрээс авлаа. Та тохирох эрзэнтэй хийж болно. Бэлтгэлийн эрзэн буюу тохирох жингээ аваад хоёр талдаа чихний харалтаа явлаа. Дээшээ явлаа. 2 Дахиад явлаа. 3
4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 За хоёр дахь орлогоо дуустал. Яг түрүүнийх шиг сонгож амрааж болно. За хоёр гарыг доошо дараад үгүй. 1 2 3 4. За тийшээ бослоо. Хоёр гарыг суллаа. Хажуу тишээ явлаа. 1 2 3 4. Буцаалаа. 1 2 3 4. За хоёр гараа суллаа. За хоёр гарыг эргүүлж сулж үгэй. 3 4 5 нөгөө талдаа явлаа. 1 2 3 4 5. За урагшаага явлаа. 1 2 3 4 5 хоошо явлаа. 1 2 3 4 5. За суллаад. За гурав дахь оролт. За сулаа. За дээрээс гар явлаа. За явлаа. 1 2 3 4 5 6 7 8 9 10 сүүлийн 5 4 3 2 За 1 За суллаад амраалаа. За түрүүнийхээ хоёр гарыг доошо дараад суллий. 1 2 3 4 5. Бэлтэх байтал авъя. Дээрээс явлаа. Чихний аралдаа 1 2 3 4 5 6 7 8 9 10 сүүлийн 5 явлаа 4 3 2 1 За сунгаж өгье доош явлаа 1 2 3 4 5 Ха сулж амраагаад За дараачийн тасгал бүгдээрээ босоо зогсъё За бас зогсчоод за гартаа өөр тохирсон чингээ хоёр гартаа авч болно. За гэрийн нөхцөл болохоор ундааны сав ямар нэгэн усны савнд ус хийгээд аль эсвэл 1-2 кг-тай гантил байж болно. За урдаа. За энэ болохоор мөрний урт орох тасгал урдаа гантил авлаа, урдаа барьлаа. За дээшээ явлаа. Хүмсэгний харалтаа яваад доошоо буулах юм удаа. За дээшээ явлаа. 2 Дээш явлаа. 3 4 5 6 7 8 9 10 11 12 сүүлийн 3 явлаа. 2 барьлаа. 1 За гараа суулж амраагаад энэ мөрний урталд буюу игмний доор ордог засгал байгаа. За саяны засгалуудыг та сэтлээд яг саяны засгалуудаа гэрийн аргаар тогтмол хийснээр таны одоо илүүдэл одоо мах алга болоод та хүссэн мөрөө хүснээрээ гой олгож чадна гэсэн үг. За хоёр дахь удаага орлоо. За дээшээ явлаа. Хүмсний алдаа 1 буулгая. 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 За буулгаад за та нарт анхаарах зүйлийг хэлээд үгүй гэрээ гэртээ маш хүнд чингээр
саяны тасалуудыг хийж болохгүй. Гэхдээ хүнд чинь авах юм бол үе гэмтэх аюултай. За 3 дахь оролтондоо бэлдээ. Урдаасаа явлаа. Төвсөний аралдаа 1 2. За та хийж явах та мөрнийхөө уурсталд дараад мөрөө мэдрээд яваарай. За явлаа 6 7 8 9 10. За явлаа сүүлийн 5 4 3 2 1. За 3 дахь оролт ба дуслаа. За бүгдээ сүүлийн оролтоо хий. За 4 дахь удаа. За явлаа. Урагшаа 1 2 3 4 5 6 7 8 9 10. За сүүлийн 5 явлаа. 5 4 3 2 1. Ингээд дуслаа. Бүгдээрээ бэлтгэлийнхаа дараа сунгалтыг зайлшгүй хийх шаардлагатай гэж багш нь хэлсэн. Бүгдээрээ сунгалтаа хийцгээе. За гараа суллаад бүтэн биеийг суллаад зогсъё. За. За гарыг хоёр тишээгээ явлаа. Хажуу тишээ явлаа. 1 2 3 4 5. За нөгөө талдаа явлаа. 1 2 3 4 5. За хөлийг хойшоо дараад хоёр гарыг хойшоо сунгаад үгүй. 1 2 3 4 5. За нөгөө талдаа явлаа. 1 2 3 4 5. Хоёр хөлдөө мөрний хэмжээтэй зээ аваад хоёр гарыг доошоогоо сул хаяа. Хөлний араас барьлаа. 1 2 3 4 5. За дээшээгээ явлаа. За хоёр гарыг хоёр тишээгээ урагшаа эргүүлээ. 1 2 3 4 5. За хойшоо эргүүлээ. Бүрэн дээр гараа авахад эргүүлж болно. 4 5. За сул жамраагаад. За толгойг хажуу тишээ. За саяны бэлтгэлийн явцад ерөнхийдөө хүзүү буюу сэрвээ ажилдаг учраас сэрвээгээ сунгаад хажуу тишээ явлаа. Бүгд нүдэний 1 2 3 4 5. Гараараа доошоогоо толгоогоо дарж үгэй. 1 2 3 4 5. За. За хамгийн сүүлд амьсгалын тасгал. 1 2 3 дээр амьсгал гүнзгий авлаа. Дээшээ явлаа. За ахад явлаа. 1 2 дээшээ явлаа. За за сүүлийнх нь 1 2 хавраар амьсгаа авъя. Доош амьсгал гаргалаа. За өнөөдрийн хичээл үгээр дуслаа. Та бүхэндээ илүү их амжилтыг хүсье. Өдөр болгон өглөө багшийнхаа хичээлийг үзээд өдөр болгон бэлтгэлээ сайн хийгээд улам их хичээгээрээ дараагийн хичээл хүртэл түр баяртай баярлалаа. Хичээлийг хамтран бэлтгэсэн Монголын фитнес академи.